За, манай компанийн хувьд авто замыг хөтлийн байгуулахаас гадна байгаль орчин, нийгэм, аюулгүй байдлын олон улсын стандартуудыг мөн зэрэгцүүлэн хэрэгжүүлж явдаг. За, зам бүтээн байгуулалтын ажлыг зөвхөн дэд бүтцийн ажил гэж харахаас илүүтэйгээр байгаль орчныг хамгаалах шийдэл гэж харах нь бас зөв. За, зам бүтээн байгуулалтын ажлыг хийснээр олон салаа замыг бууруулах, тоосчлолтыг бууруулах, за цөлжтийг сааруулах гээд олон эерэг нөлөөллийг байгаль орчинд үзүүлдэг. За, 2025 оны хувьд бид 75 га талбайд биологийн нүхэн сэргээлтийг хийж тайлан тооныхын ажлыг ажилтаа дуусгалаа. За, 2009-өөс 2025 оны хооронд манай компани 1012 км авто замыг бүтээн байгуулсан байна. Энэ хугацаанд Монгол инженер, Монгол залуучуудын баг хамт олон амжилттайгаар хийж гүйцэтгэж байна.